Ер нь нас барсан хүний зуурдад гацсан сүнсийг дуудаж биендээ оруулж бөөлнө гэдэг хэр баргийн онгоцтой аавын хүүгийн хүсэд байх зүйл биш юмсанч. Ингээд намжил химээх гайгүй нэртэй зайранд тохиолдсон нэгэн эмгэнэлтэй явдлыг одоо толилуулъя. Намжил зарим бол 8 угаа барьчихсан альва зүйлийг хуйгалж хийхдээ гаргуун нилээдгүй нэр хүндтэй зарим байсныг хэлэх хэрэгтэй байх. Тэрээр хоёрч газар өргөдөн очиж уул уус дахиж хур буруу оруулсан бөгөөд энэ тэндээс урилга даллагч тасардгүй байсан байна. Гэхдээ тэрээр хараа ширээл хийж бусдад хар мөртөө зүйл хийхийг хүсдэггүй түүнээс татгалздаг нэгэн байж. Сүүлийн үед гадуур бөө нараар талигаачдынхаа сүнсийг дуудуулан хойд насанд нь уулзан учирч амьд нь хэлж ярь чадаагүй зүйлээ хэлж ярихыг хүссэн хүмүүсийн тоолширч үүнийг дагаад ч бөө нарын эрэлт хэрэгцээ ихссэн гэж. Нэгэн өдөр намжил зайрангаар байнга үзүүлдэг байсан бизнесмен хүүхэн нэг өдөр түүндэр очиж нас бараад 2 жил болж буй эр нөхрийнхөө сүнстэй уулзмаар байна гэж хэлжээ. Тэрээр хэлэхдээ гадуур янз бүрийн бөөнөр тийм зүйл хийдэг болж гэвч би тэдэнд итгэж чадахгүй л байна. Энийг ганцхан таал хийж чадна. Танаас өөр хэн ч итгэж чадахгүй. Би эр нөхөртөө амьд нь хэлж чадахгүй, уучлал гуйж чадаагүй хит хитэн алдааг сүнсэнд нь ч болтугай хэлж би сэтгэлээ амарлуулмаар байна. Та намайг эр нөхрийн минь сүнстэй уулзуулж миний бодсон сансан зүйлийг хүргэж тус болооч дээ. Би танд 20 сая төгрөг бэлнээр өгье. Одоо та энэ 10 саяыг авч байна. Химэн зүнхнээсээ зузаан бодолтой 10,000-ын дэвсгэрт гаргаад ирсэн аж. Хичнээн мундаг чадaltaй зайранч бай мөнгөөр гачигдах үе цөөнгүй л бий. Яг тэр үед намжил зайрангийн том охин нь Солонгост их сургуульд сурах гээд зардал мөнгөнд нь яг 20 сая төгрөг дутчихад байсан гэж. Намжил зайран хэсэг бодож сууснаа өмнөө тавьсан мөнгийг чимээгүйхэн аваад авдрандаа хийчихжээ. Ингээд тэр хүүхний хүсэлтээр эр нөхрийнхэн сүнсийг дуудан биендээ оруулж уулзуулахар болсон байна. Намжил зайран чоны арьсаар хийсэн хингэрэг авч дэлдэн аман хуура уянгалуулан татаж эхэлсэн бөгөөд 20 минут амнаасаа хөөс сахартал онгодоо дуудан хингэрэг цангаа балбасны дараа түүний бид зуурдаар одсон компани захирал ирийн сүнс хар утаа ханхлуулан орж ирсэн гэж. Намжил зайрангийн биеинд бүрлээчийн сүнс орж ирэх тэр агшинд улаач эмэгтэйд нь хиншүү хэрвс үнэртээд явчихсан гэж байна. Ингээд л намжил зайран хингэргээ газар тавимгцаа. Гэнт бизнесмен хүүхний нас барсан нөхрийн хоолоогоор "За сайн уу? Чиний би сайн биз дээ? Би зуурдын 13 орноос салхимт хийсэн хурж ирлээ. Энэ хин гээчийн хүний бие вэ? Ямар адын чөтгөр намайг зуурдын орноос дуудаа татаад аваад ирв?" Химэн ярьж эхэлсэн байна. Бизнесмен эмэгтэй ч нулимсаа асгаруулан нас барсан нөхөртөө өөрийнхөө амьдрал хийгээд зовлон зүдгүүрийн талаар 30-аад минут ярьж шүү. Үүнийхээ дараа намжил зайрангийн биеинд орсон талигаачийн сүнс гэв гэнэтэл "Би маш их хөлсөд байна. Чи надад гарынхаа хоолыг хийгээд өгөөч" гэж хэлжээ. Бизнесмен эмэгтэйч сандран хоол унд хийхээр бостол намжил зайрангийн улаач эмэгтэй "Хөөе, та хоол ундаар дайлж болохгүй. Одоо ингээд зайрангаа сэрэж таны нөхрийн сүнсийг биеэс нь гаргаж явуулахгүй болохгүй. Зайран өөрөө надад 1 цагаас илүү биеинд минь байлгаж болохгүй гэж хэлсэн юм. Гэтэл одоо 45 минут болчлоо. Одоо ингээд хингэргээ дэлдэж зайрангаа сэрээ"
Гэхдээ бизнесмен хүүхэн учиргүй уурлан Би мөнгөний хангалттай төлчөөд байхад чи юу яриад байгаа юм бэ? Тэр хингэрэг цангаа хойш нь тавиад дуугүй сууж бай. Би ямар ч байсан талигаач нөхртөө гарынхаа хоолыг хийж өгнө. хэмээн уурлжээ. Ингээд бизнесмен хүүхэн талигаачин эдэх дуртай байсан баянштай будаатай сүйтэй цаг чанж өгөхөд намжил зайрангийн биед орсон сүнс урам том аягийг торгочгүй идэж өргөж. Тэгснээл гэв гинэт за би ойрд гашин ундаа амсаагүй юм байна. Чи надад миний явах дуртай вискиг аваад ирээч гэсэн байна. Тэр үед улаач хүүхэн маш их эсэргүүцсэн боловч бизнесмен хүүхэн өөрийнхөө зүтгэсээр нөхрийнхөө сүнсэнд уух дуртай үнэтэй вискиг нь авчирч өгсөн байна. Намжил зайрынгийн биеинд шингэсэн сүнс мөнөөх вискиг дуустал уух гэж бараг бүтэн 2 цаг болсон бөгөөд ууж дууссныхаа дараа нилээдгүй согтож чи намайг амьд нь хайрлаж байгаагүй шүү дээ. Би чамайг хөл дээр чинь босгосон биз дээ. Гэтэл чи даанч хүний өнөргүй новш юм да. Химэн агсан согтуу тавьж гарчээ. Энэ үед улаач хүүхэн намжил зайрангийн хингэрэг цанг амьлуулж балбан дуу чимээ гаргаад гарт нь атгуулсан боловч мөнөөх зайрангийн бие шүглсэн сүнс явахгүй байсан гэж. Тиймээс гарт нь атгуулсан хингэрэг цанг холоо шидчихэд агсам тавиад л байж гин. Сүүлдээ улаач нь өөрөө зайрангийн өмнөөс бөөлж сүнсийг нь хөөх гэсэн боловч хагас дутуу гарсан бололтой. Намжил зайран орчин тойрондоо юу болж байгааг ухаарахгүй илий балай нэгэн болж орхисон гэв. Үүний дараа зайранг олон бөөд үзүүлсэн боловч аргалж чадалгүй өнөө хүртэл ухаан солиотой ихвэр үлдсэн ажээ.